логикийг бол би ойлгохгүй байна. Эн чи өөрө компани аваад тааш ашигын төлөө. Тэгэхээр эн чи эсрэгээрээ хөдөө аж ахуйн бизнес эрхэлж байгаа ховын өвчлөлтөө өөрсөлтнө гэж ойлгоод байна шүү дээ. Ашигын төлөө юм чи. Төр тед нарт өөрсөлтж яах гээд байна. Одоо энэ сая сонсгол хийж явах туй бол харалтай энэ салбраас. Энэ алтан тарайн цэнгүүнээс өөр ер нь төрийн дэмжлэг энэ зээл мэлд хамрагдаг өмчхрөөр явж байгаа бизнес байхгүй юм биш үү? Тэгээ эн чинь бизнесийн чөлөөт өрсөлдөөн нь ухчаад байна шүү дээ. Эрүүл өрсөлдөөн гарч ирэх боломжгүй. 3%, 8% бизнестэй яаж 10%, 20% зээлтэй бизнес өрсөлдөж өрсөлдөх юм? Нухчин дараад байгаа байхгүй юу? Төр өөрөө. За болор чулуун сайд хариулъя. Та сан гэд би дөрөнд хэлдэж шв. Өөр авлагын хэмжээ маш их болцсон 200 тэрбумыг дэргэлж байна. Энэ байдлыг одоо цааш зогсоож одоо эдийн засгийн эргэлтийн сайжруулалт энэ корпораци компанийнхаа аж ахуйн тооцоонд явуулах ийм шийдвэртэй энэ асуудал орж байгаа. А цоо шин одоо сангийн тэр балансн дээр байгаа дебет кредитийг арилгаад одоо байхгүй болгоод нэрийг өөрчлөөд карпас болгож байгаа асуудал биш ээ. Энэ тэнд байгаа дебет кредит өр авлага бүгд одоо балансаас баланс шилжнэ. Харин энийг улам цэвэрлэх одоо цэцлэх ажиллагаа бол компани босноороо бол хэрэгжин хөдөө аж ахуйн карпас бол одоо хөдөө аж ахуйн компаниудтайгаа ер нь энэ хууль ер нь нэг минут юм гэж аахгүй л дээ. Энд нь хөдөө аж ахуй дэмжих сангийн хөрөнгийн чадвар доройтж эргэлтийн хөрөнгийн хамсалт орсон. Тэгээд хуулиар хүлээсэн үүргээ хэрэгжүүлж чадахгүй байгаа талаар санхүү эдийн засгийн дүгнэлт гарах хэрэгтэй. Энэ дүгнэлт гараагүй. Яагаад ингэж засгийн газраас бүрэлд тоо юмыг өргөн барьдуулахгүй шууж яагаад тамгын газрын юм байлаа авсан юм бэ? Санхүү эдийн засгийн дүгнэлт, сангийн яамны дүгнэлт байхгүй. Энэ буруу практик тогтоогдсон байна гэж байна. Хөдөө аж ахуйн дэмжих санг татан болох талбартай харилцааг зохицуулахгүй, өөр харилцааг зохицуулах зорилготой хуулийн төлөвт хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслөөр өмнө батлсан дээрх хууль нэмэлт оруулахар тусгасан логик үгүй байна. Буруу практик тогтоож байна. Хүчин төгөлдөр болох хугацааг их хууль дээр тодорхойгоо байгаар заасан зохицуултуудын хооронд төрчлөлтэй байна. Энэ хувийн хөвшилмжлийн хяналттай юм байхгүй. Энэ сангууд ч ингээд ахаал мөн өглөг авлага, ахаал нэг юм авилга хэлэх бол эргэж төлөгдөхгүй юм болно. Удирдлага менежментийн төлөвлөгөөг нь болсонгүй болох юм тодорхойгүй. За, юм сүргийн хамглан гэшүү асуулт өгсөн. За, тэрнт болорч